энэ гаргалцсан асуулттай би яг ийм ч асуулт гарах болов уу гэж байнгын орон дээр санал сураахад өөрийнхөө байр суурийг хэлсэн. Монголын төр бол хүн ингээд ажиллаа өгье гэдгийг хэлчихэд гуугаад ажиллаж байгаа юм шиг. Энэ хүний тухай асуудал биш шүү. Цаашдаа ийм асуудал гарах нь байна шүү дээ. Би энэ ерөнхий хуулийн хэрэглээ практикийн тухай ярьж байна шүү дээ. Амьдрал дээр хүн ажиллаа өгье, би одоо ингээд боллоо өөр ажилд очноо гэд явах гээд өргөлөө гэн. Тэгсэн Монголын төр өгөө чамгүйгээр л бид нар дутаад байна. Чи одоо энэ дээр ажил гээд төрийн ийм өндөр албан тушаал дээр ийм нарийн шийдвэр гаргадаг юм дээр хүн би энэ дээр ажиллахгүй гэж шийд гаргасан байхад бид хүчээр санал хурааж яагаад ажиллах гэж байгаа байхгүй. Тэг эн чинь өөрөө одоо би энд үг авах юу үг хэлэх гээд үг авсан байгаа. А ерөөсөө энийгэр шууд хязгаарлаад явчих. Нэгдүгээр энэ хууланда юу шүүхэн тухайн хууланд 83 дугаар зүйлд нь 83-1-3 дээр тодорхой заасан байгаа. Өөрөө хүсэл гаргана. Хууль гаргаж байгаа энэ хуулийг хийж байгаа хүмүүс ингэж хүн ажил өгч магадгүй гэд хуульчлаа заагаад өгсөн биш. Энэ хүн хуулийн хүрээнд энэ хүсэлтэй гаргаж байгаа байхгүй. Энэ чинь хуулийн үнсэлтэй. Тэнгүүд ингэж гаргаж болохгүй юм шиг шийдвэр бид нар гаргаад байна. Хоёрдугаарт хүний эрхийн түгээмэл тунхаглалын 23 дугаар зүйл дээр манай үндсэн хууль энэ бүх үйлчлэл байдлууд нь бүгд орсон байж байгаа. Тэн дээр хүн ажиллах өөрийнхөө ажлыг чөлөөтэй сонгох эрхтэй гэж заасан байхгүй. Энэ чинь хүн төрөлхтний эрхцүүн одоо хүний эрх ярьдаг хүмүүсийн хувьд бол хамгийн үнэт зүйл. Гэсэн энэ хүнд тэр эрхийг олохгүй ш. Одоо бол чи ажиллаа гэд санал хураагаад ингэж явж байгаа. Тэнд ярьж байгаа тайлбар нь тав таваараа ингээд тэнцүү байх хэрэгтэй гэдэг хууль хизээш ийм хатуу юу болчих ингээд хийгддэггүй шүү. Нийгмийн харилцаанд тэр тав байхад нөгөөх нь дөрв болох тохиолдол гарч ирвэл нэг хүн өвдүүл яах юм. Тэгсэн хүчээр өвдүүлэхгүй байх юм уу? Тэрснээ таван шүүгч шийд гарах гэдэг нь тэр шүүгчд яаж гинт хэрэгтнүүд юм уу? Амьдрал дээр энэ их хурл дээр хичнээн хүн төрүүгийн их хурл дээр юу саналаа өөрийнхөө хүсэлтээр гараад өөр ажил дээр очсон конфликт гараад явсан. Тэгсэн 76-аар биш бол шийдвэр гаргаж болохгүй болчиход байна гэд 76-ыг энд байлгах гэж байгаа юм уу? Одоо 126-ыг нэгийг шүлэхгүй байлгаж ийш их хурл шийдвэр гаргахгүй. Ийм шаардлага тавиад биш. Би тийм учраас энэ асуудал дээр энэ хүн явъя гэсэн байхад Монголын төр хинээс ч гоож өндөр албан тушаал дээр таньгуул бол энэ ажил явахгүй нэ гэдэг асуудал байхгүй. Явъя гэж байгаа хүнийг явуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол энэ шийдвэрийг манайхан конопт арах. За, тодорхой гишүүн